Энэ л амьдралын минь Тэнгэрлэг бахархал хайртайхан содхүүдэн эр цэргийн баярын мэндийг хүргэе. Гэргээгүүлэгч гэргээгээсэн гэсэн гээгэлийг хүндэтгэлийг зориулахаар ханилуун залгаж байна. Баян сайн байна уу? Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу? За, сайн байна уу? Сайхан аварч байна. За, содхүү мөн үү? За, тийм байна уу? За, тийм байна. Содхүүдийн юуны өмнө өнөөдрийн өлзийн ерөөлт өдрөөр Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсан түүхэн яруу алдарт 104 жилийн он эр цэргийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За. Цэргийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Гэнтийн бэлэг утасдаа мэндчилгээнээс Ууганаа найз нь холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, багын найзууд болов уу гэж бодож байна. За, багын найзууд бол биш байна. Хангар сайхан өвөөгийн баяр, халамжид дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон таавэг, халамжид бүсгүйн хайр нь таавэг, энхэр эвэрсийн бахархал нь таавэг, энэ улсынхан эзэн нь таавэг, эрмэг зоримог эртээ барьтаа шаталтай чансаатай, хангар сайхан бахархал хань минь чамдаа, эр цэргийн баярын мэндийг хүргэе. Чамаараа гоёж, чамаараа бахархаж, амьдрал минь чамаас хамааралтай шүү, бахархал минь. Чи миний амьдралын бахархал, чамайгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Чамайгаа хүндэтгэсэн гэр гийгүүлэгч гэргийгээсэн гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, маш их баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр хайртай гэргийдээ зориулж хэлэх сэтгэлийн үгийг энэ л мөчид сонсъё. За, хайртай эхнэртээ маш их хайртай шүү. Тэ бүхий л цаг хугацаанд зөв ч буруу ч бүхэл танд миний талд байдаг хайртай ханьдаа маш их баярлалаа. Хайртай шүү л гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун заслыг ханд минь зориулаад өгөөрэй гэж нэгэн дууг захиалсан байна. Энэ сайхан дууг танд зориулъя. Ажил үйлсэд дэлгэр их амжилтыг, амьдрал ахуй хорвоо ертөнцийн хорон мөчрөн дандаа хожлоор цалгиж амьдралынх нь заман цагаан заяан дүүрэн байхын ерөөлтэй хамтдаж энэ ханийхан зориулсан сайхан дууг танд зориулъя. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За. Хань минь чи миний хамгийн том түшиг. Хань минь чи миний хамгийн их хүндлэл. Хань минь чи миний хамгийн гүн итгэл. Хань минь чи миний хамгийн зөв сонголт. Хань минь амьсгалах амьд явах шалтгаан минь, амьдрах амьдралд итгэх шалтгаан минь, эрчлэх энэрэл хайрын шалтгаан минь, тулах цаг минь, туулах цаг хугацаа минь, утга учир минь, ухааны цаг хугацаа минь, зовлонгоос харамдаж зоргоор тэтгэгч хань минь, хайраар аргадаж жаргалд хөтлөгч хань минь, чинийхэн хайр энэрэл халуун тэврэлтэнд чинь тайтгарна, хайрын тэнгэр хань минь, чинийхэн дэргэд сэтгэл минь амар амгалангаар халигж, нүд минь аз жаргалаар гэрэлтэнэ, ухааны дээд хань минь, урам дүүрэн бахархал минь. За, гэр бүл амьдралынхаа төлөө нойр хоолоо гасан зүтгэн хөдөлмөрлөж байгаа энэ сайхан баяраар ч гэсэн хөдөлмөрлөн зүтгэж байгаа хүндэтээ эрхэм сайхан бахархал найздаа найзынхаа гэр бүл амьдрал нарт ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн жаргал бүхнийг хүсье. Хийморь нөөдөө ширхэн усаа дандаа үйлс бүтээлээр арвин сайхан гялалзаж яваарай. Сайхан баярлаарай, найз минь, баяртай. За, баярлалаа. Энэ өдрийг тэгээд миний ч гэсэн цэгийн баяр, эр цэгийн баяр. Тэр сайхан баярлаарай. За, танай түмийг сонсож байгаа бүх залуучуудаа, тийм ээ. Баярыг минь хүргье. Бүгдэнд нааз байгаа сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа, амжилт. За, эрхэм сайхан хүндэтгэлээр хайртай хангар сайхан бахархал хандаа тэмэргийг барьсан гэргийд нь бас аз жаргал ивээл өрөөл энэ хорвоод вужууд хамгийн сайхан бүхнийг хүсье. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэн жаргаж яваарай.